200 гаруй гишүүдтэй өглөөс ирлээ 224 болсон байна. Тэгээ 250 дахь гишүүн дээрээ бас ингээд төлбөрөө шатлалтаагаар өсгөөд явах гэж байна буюу таадаг Bridge клубын эхний 250 гишүүнд багцсанд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд клубдээ сар болгон хөрөнгө оруулалтын чиглэлийн мэдлэг олгож челленж зарлаад явъя. Тэгэхээр энэ сарын челленж бидний челленж бол 100k челленж байгаа. Тэгэхээр та 100k челленжэд нэгдээ гэж байгаа бол 100k гэж бас бичээрэй тийм. Тэгээд өнөөдөр би бүх заавар чиглүүлэг гол нарийн ширийн бүх юм хэлээд өчнө. Үүний дараа та өөрөө шийдвэрээ гаргаад 100k челленжтэй оролцоод 100k төгрөгөөр 100 сая төгрөг тий $30 хэрэг гадаад гэдэг бол $30 энэ хувьцааны хөрөнгө оруулалт мөнгөө та оруулж үзснээрээ тэр мэдрэмжүүдийг мэдрэмж гэдэг чинь аягүй чухал зүйл байгаа шүү дээ. Би баалын дээрээ ингээ мэдэрч байгаа юм шиг та тэр мэдрэмжүүдийг хөрөнгө оруулагч байх мэдрэмжүүдийг та өөрөө жинхэнэ мэдэрнэ. Одоо янз бүрийн хөрөнгө оруулалтын чиглэлээр ярьж болвол хангалттай ярьсан бид нар хангалттай айсан, хангалттай хойшлуулсан, хангалттай судалж явсан бодит үйлдэл хийн гэдэг чинь шал өөр зүйл байдаг. Одоо хүн яг ойлгож эхэлдэг байхгүй тий. Тэгэхээр 100k нэгдэж байна. 100k нэгдсэн шинхэн гишүүд байна. Улаанбаатараас Сэлэнгээс Улаанбаатар хотын төвөөс гэдээ орж ирж байна. Би энэ хөрөнгө оруулалтын чиглэлээр цуврал юм рилүүд бэлдээ сошиал медиа дээр цацсан чинь нэг юм анзаарчихсан. Эрэгтэй хүмүүс хөрөнгө оруулалтыг илүү сонирхдаг юм биш гэж харагдаж байгаа хгүй. Одоо ингээ эрэгтэй гишүүд ороод ирсэн юм шүү дээ. Галаа энэ хоёр гэд манай гишүүд ороод ирсэн байна. За тэгэхээр илүү дутуугүй челленж рүүгээ орчих. Гол юмнуудаа эхлээд ярилцчихъя. Тэгээ дараа нь хэдүүлээ. Болно. За дэлгэц харагдаж байгаа байхаа гэж бодож байна. Харагдчихвэл микэд хайдныг нь хэлээд өгөөрэй тий. Миний нэг хоолой жоохон. За Bridge Start ангийнхан манд даваа гараг болгон 10 цагаас бүгд уулзаад явнаа. Би цуурлаар та бүхэндээ юм сургалт ороод явна. Тэгээд бодит өгүүлбэрөө тэгээд явах. Bridge Start ангийнхан болвол ангийнхны зорилго хөрөнгө оруулалтын 1 сая төгрөгийн багцыг бүрдүүлэх зорилготой. Гол зорилго нь энэ ангийн зорилго бол. Тэгээд дээрэс нь хөрөнгө оруулалтыг зөв эхлүүлэх яг ойлгох энэ зорилготой анги гэж ойлгож болно. Тэгээд бид нар өнөөдөр 100k челленжийг эхлүүлэх гэж байна. Тэгээд энийг ярьж эхлэхээс өмнө санхүүгийн өргөчлөөний талаар ярих хэрэгтэй болно. Тэгэхээр санхүүгийн өргөчлөө гэж юу вэ? Юу хэлдэг вэ? Энэ ойлголт энэ 3 үгний цаана байгаа агуулгыг хэдүүлээ нэг ингээд ойлголттой болчоод гараанаас гарцгаая. Гаргаараа хөтлөөд ингээд цугаарай. Санхүүгийн өргөчлөө бүгдээрээ яг нэг л ойлголттой. Хариулт нь ижлэгэн болчих юм бол амар. Тэгвэл хүн болгон янз бүрээр ойлгоод байх юм бол тийм ээ. За санхүүгийн өргөчлөө гэж юу вэ гэдэг дээр миний бодлоор ийм зүйлээ гэд комент бичих. Эсвэл микэ тавиад би ингэж боддог гэд хэлэх хүн байна уу? Таны бодлоор санхүүгийн өргөчлөө гэж юу вэ? За хэлэх үү? Галаа хэлэх үү? Манай урнаа хэлүүлээс хэлнэ. Ариун жаргал юу гэж боддог вэ? Санхүүгийн өргөчлөг. Амар амгалан гэж боддог аа гэж. Ямар нэгэн уур хөрөнгө санаа За ярээр сонсогдож байна. Мөнгө санаа зовхгүй гэж Мөнгө санаа зовхгүй. Яг зөв. Хүссэн зүйлээ мөнгө санаа зовхгүй авах гэж бас хэлж байна тий. Мөнгөн цэцэг. Мөнгө бодохгүй болох гэж юм. Толгой өвдөхгүй тооцоо хийдэг болох. Яг зөв. Цаг хугацаатай болно. Зөв. Ингээд санхүүгийн өргөчлөө гэдээ бид нар нэг ингээд зураглал үүсгэж байгаа юм. Бүгдээрээ зөв. Үнэн гоё аялдаг байх, хүмүүс тусалж чаддаг байх, тий. Мөнгөд огт санаа зовхгүй, амар тайван байх. Юмны үнэ харахгүйгээр авах байж болно шүү дээ, тий. Шууд ингээд дуртай юмнуудаа шууд авчдаг. Санхүүгийн өргөчлөө гэдэг нь таны хэлж байгаа бүгдээрээ зөв. Гэхдээ бидний Bridge клубын зорих санхүүгийн өргөчлөө гэдэг нь юу вэ гэхээр одоо нэг юм цэгцэлжүүл амартай энэ ойлголтыг мөнгө бодохгүй болгох цаг хугацаатай болно, хүссэн зүйлээс наз авахгүй хэрэглэн гэхээр чи нөгөө гарт ингээ баригдаж ирэхгүй байгаа байхгүй. Бүгдээрээ гоё хүсэл мөрөөдөл мөн гоё зүйлүүд мөн мөртлөө гарт нэг атгахдахгүй байгаа. Тэгэхээр хэдүүлээ Bridge клубээрээ санхүү өрчлөө ингээд гарт баригдах юм болохын тулд юу гэж тодорхойлох вэ гэхээр сар болгон гарч байгаа зардал гэж байгаа айл болгонд
Танаа гэр бүлийн сарын зардал хэд вэ таад комментээр хуваалцаач. Манайх 3 хүүхэдтэй. За Балид ирсэн чинь Монголд байдаг шигээл зардалтай байх гэж би бол үзэн. Гэхдээ арайч бас жоохон нэмэгдэх шинжтэй юм шиг байна. Энд нэг гой зүйлүүд байгаа болохоор тэдрийг бас хүүхдүүдэд үзүүлмээр. Жишээ нь би одоо энэ Балид заа унмаар байгаа. Балигийн нөгөө зоо парк амтны хүрээлэн дэлхийд бол үнэхээр гойд орд юм байна. Тэгээд заа унж болд юм байна. Би заа унж үзмээр байгаа. Усан парк ормоор байгаа. Ингмээр байгаа. Галтуул үзмээр байгаа. Ингмээр байгаа. Тэгэхээр Монголд байдагаас зардал бол нэмэгдэх шинжтэй. Гэхдээ бид нар бол сарда Монголдо байрны мөнгө өгчин, утасны төлбөр өгчин, хоол хүнсээ авчин, наад захын ингээд хүүхдүүдийн одоо сургуулийн юм зам ингээд зохицуулахад бол за нэг 3 сая төгрөг 3 сая төгрөгийн сарын зардал маань гарч ирдэг. Эхлээд энийг гарган санхүүгийн өрчлөлөг ярихаас өмнө манай сарын зардал 3 сая төгрөг гэдгийг гаргаж ирнэ. Энд чинь тансаглал байхгүй, гадуур хоол байхгүй, энэ дотор хувцас байхгүй, зөвхөн байр, утас, интернет, хоол хүнс заавал төлөх ёстой юмнууд ингээд багтаагаад бичээд сарын зардлаа жагсааж гаргаж ирнэ манайха. Энэ даалгаврыг хийх үү? Дараа 7 хоногийн даваа гарагт ороод ирэхдээ ингээд бүгдийг бичсэн, хүснэгтэй гаргацсан, хүснэгт нь бэлэн байж байгаа. Классрум дотор мөнгө урсгалын хүснэгт гэдэг бэлэн байж байгаа. Тэр хүснэгтийг бүглэх үү? Манайхан асууя. Дараагийн сар хийгээд ороод ирээрээ. Тийм хэцүү биш юм амархан гараад ирнэ. За 3 хүүхэдтэй айл 3 сая төгрөгийн зардалтай. За Балид бид нар жоохон 5 сая ч юм уу 6 сая зардалтай амьдрах шинжтэй байна. Сарын зардал түрээс мөрөөс орж ирж байгаа учраас за иймэрхүү байна. Тэгвэл бүгдээрээ нэг тоотой болцсон байна гэж төсөөлөе хэдүүлээ. Бүгдээрээ нэг тоотой. Энд чинь тоонууд нь өөр өөр. Ганц бие хүн гэж байна, 2 хүүхэдтэй хүн гэж байна, тий 6 хүүхэдтэй хүн гэж байна. Янз бүр орон нутагт амьдардаг бол байх бололцоотой шүү дээ. Хотын төвд Улаанбаатар хотод зардал өндөр, гадаадад за Швейцар, гэл тий бүр өндөр янз бүр Хонконг, Сингапур гэл тэгэнгүүт нэг тоо гараад ирсэн. За энэ тоог дийлж чадах хэмжээний пассив орлоготой болох өдрийг санхүүгийн өргөжлөлтөнд хүрлээ гэж хэлдэг байхгүй юу? Тэгэхээр пассив орлого гэж юу гэдэг дээр өнөөдөр хэдүүлээ өргөжлүүлээд гэдэг юмудаа яриад явах юм. Сар болгон гарч байгаа зардлыг даах хэмжээний пассив орлого. Пассив орлого нь таны хөрөнгө оруулалтаас орж ирээд байгаа. Бид нар бирж дээр хөрөнгө оруулалтыг сурах гэдэг. Одоо ингээ хордогоо халбогдож байна уу манайхаа? Бичлэгээ хадгална. Сар болгон гардаг урсгал зардлыг пассив орлогоороо төлөх хэмжээний чадaltaй болох үеийг санхүүгийн өргөжлөлтөнд хүрсэн гэж хэлдэг. Таны сарын зардлыг бүтэн цаанаасаа даачиж байгаа пассив орлого чинь таны хөрөнгө оруулалтад даачиж байгаа нуруунд дээр өөрчилж байгаа. Одоо та тэднэр санаа зовох хэрэггүй гэсэн үг. За байрны мөнгөө яах вэ? Хоолнд яах вэ гэж бодох хэрэггүйгээр та бүтэн сар амраар байвал амарч болно. Спортоор хичээлж болно. Та одоо зугаалж болно, аялж болно. Танд ийм цаг цав гарч ирж байна гэсэн үг. Энэ санхүүгийн өргөжлөлөө бүтээгээгүй, хөрөнгө оруулалт хийгээгүй амьдарч байгаа үед хизээч нь өргөжлөлөө ирэхгүй. Бид нар яг ингээд гар хөлөө боолын гинжинд дөнгөлүүлсэн юм шиг л гоё дуртай хоббигоо баг бодохч заав. Өөр хүүхдтэйгээ ярилцаж заав. Ажил. Ягаад гэвэл энэ нь зогсчвол хоол ундны мөнгө хэцүүдэг гэдэг байгаа байхгүй. Байрны мөнгө хин төлөх юм, би л төлнө шүү. Би ажиллая гэсэн. Заавгүй хобби цаашаа бай. Хүүхдүүдтэйгээ өнгөрүүлэх цаг хугацаа цаашаа заавгүй бизнес бүтээ заавгүй цааш нь түлхэгчдэг. Тэгээд яг нөгөө боолын гинжтэйгээ урагшилдаг ийм л зүйл байдаг байхгүй аюу юм. Санхүүгийн өргөжлөлөө гэдэг чинь iPhone 17 биш. Том Jeep машин биш. Тансаг хаус ерөөсөө биш. Сард гардаг зардлаа даах хэмжээний пассив орлоготой. Одоо өнөөдөр ярих гэдэг энэ хөрөнгө оруулалтыг өнөөдөр бид нар 100 мянгаар эхлүүлэх гэж байна. Зарим хүн 10 мянгаар хийж болно асуудалгүй. 20 мянгаар эхлүүлж болно. Тэгтээ өнөөдөр эхлүүлж ийм бид нар явсаар нь байгаад сар болгон явсаар байгаа 5 жилийн дараа очиж байгаа. Би миний пассив орлого хангалттай болсон. Би санхүүгийн өргөжлөлтөнд хүрчлээ гэж байгаа тэр мэдрэмж байхгүй юу? Би өнөөдөр хүрээгүй байгаа. Миний пассив орлого сая төгрөг байгаа. Тэгтэл би сая урсгал зардал 3 сая гэж таад хэлсэн шүү дээ. Би болоог байгаа. Дахиад би хөрөнгө оруулалт хийн. Өнөөдөр би та нартай хамт 100 сая төгрөг хувьцаа худалдаж авна. Би бонд авсаар байна, хувьцаагаа авсаар байна. Би 3 сая төгрөг очиагүй байгаа байхгүй одоохондоо. Тэг очсон өдрөө би хэлнэ за манайхаа за би хэрэгчлэн төрсөн шүү. Эхнээсээ бүгд ингэ хэрэгчлэн төрөөд явнаа гэсэн үг байхгүй юу? Ойлгомжтой юу? Санхүүгийн өргөжлөлөг ойлгомжтой гэх юм бол нэг гэд комент чтэй. Өө ойлгочлаа юм л юм шүү. Окей. Наа чи гоё юм байна. За хий гэж байгаа хүмүүс нэг гэд комент чтэй. Тайдаг микэд тавьд хэлээж хэлэхгүй байна ерөөсөө. За комент бол бичиж чинь. Аажиндаа гоё найзууд болоод татна би нэг таньдаг болоод асуудалгүй бүжгэндэг болно.
За ойлгомжгүй байх юм бол асуугаарай за. Микэ тавиад асууж болно, комент өчөж болно. За энийг ойлгоцсон. Одоо нөгөө пассив орлого бүтээдэг хөрөнгө оруулалтаа дотор нь 4 хуваачиж байгаа. Алим том алим гэд одоо бодъё. За том бэлуу гэж бодъё. Бэлуу ингээд зүсэмтэй байдаг шүү дээ тийм. Тэгэхээр өөр зүсмүүд өнгийн зүсмүүдээс бүрдсэн бидний хөрөнгө оруулалтын том бэлуу. Энэ нь хадгаламж гэдэг ойлгомжтой таад хадгаламжийг бол надаас асуух шаардлагагүй байх гэж бодож байна. Дотроо ингээд зорилготой байж болдог. За аяллаа хадгаламж, хүүхдийн сургалтын төлбөрийн хадгаламж, байраа томруулах хадгаламж, машин авах гадаагаан, гар утсах гадаагаан гэдэг бид нар тодорхой зорилго тавиад хадгаламж хийж болно. Энэ бол хөрөнгө оруулалт мөн хувьцаа. Өнөөдөр бид нар хувьцааг задлж ярих гэж байгаа. Ашигтай ажиллаж байгаа сайн компани хувьцаануудыг ингээд түгээд баг багаар цуглуулах. Бонд бол илүү хувьцааг бодвол богино хугацаанд байдаг. Тэгээд мөнгөө байршуулад 1 жил, 2 жилийн дараагаар буцаад мөнгө авчдаг, өөртөө авчдаг зүйл байдаг. Үйл хөдлөх бол хөрөнгө оруулалт мөн өөрийнхөө амьдарч байгаа үйл хөдлөлгийг бол хөрөнгө оруулалтанд тооцдоггүй. Яг л өөр амьдарч байгаа учраас харин бусдад туристлуулж байгаа үйл хөдлөх, орон сууц, үйлчлэгээний талбай, офис тийм газар байж болно. Тэгээд эсвэл захиалаад дараа нь үнэн нэмэгддэг штэ тэр үед нь би буцаага зарна. Эсвэл худалдаж авлаа гой заслаа, үн цэний нэмлээ бүр гоёлголоо зарлаа. Ийм чиглэлээр ингээд үйл хөдлөхөөс ашиг гэдэг. Энэ бол хөрөнгө оруулалтын чиглэл мөн дотроо ингээд задарч байгаа шүү за. Энэ дүрийг цээжлээд авчаарай. Хөрөнгө оруулалт гэхээр нөгөө эхлээд санхүүгээр өчлөө нь болохоор сар болгон гардаг зардлыг даах хэмжээний пассив орлого бүтээх. Пассив орлого хаанаас ирэх юм? Энэ дөрвөөс ирдэг. Хөрөнгө оруулалтаас ирдэг. Хөрөнгө оруулалт гэнгүүт хөрөнгө оруулалт чинь хадгаламж хувьцаа бонд үйл хөдлөх шүү дээ. Яг хөө дахиад задлыг гэвэл задлж болно. Энд дээр жишээлбэл урлагийн бүтээл гэж орж ирж болдог. Алт мөнгө гэж орж ирж болдог. Крипто гэж орж ирж болно. Ингээд цаашаа задтаад яваад байна л да. Гэхдээ хамгийн гол дөрөв эхний ээлжиндээ ойлгох дөрөв энэ дүрийг гээд авчи. Окей юм аа. За ингээд 100k challenge-тэй орцгоё. 100k challenge 3 зүйлээс бүрдэж байгаа. Эхнийх нь та хөрөнгө оруулалтын аппликейшн татна санаа зовлтгүй би заагаад өгчин за. Тэгэхээр хөрөнгө оруулалтын апп татах юм байна гэдээ ойлгож байгаа. Нэгдүгээр нь дараа нь дансаа баталгаажуулаад мөнгө 100,000 төгрөгөөр дансандаа шилжүүлээд цэнгэлэх юм байна гэдээ ойлгож байгаа. Тэгээд 3 дугаарт нь хувьцаа худалдаж авна гэдэг ийм 3 энгийн шат дараалалтай байгаа. За тэгвэл хамгийн ихний алхам хөрөнгө оруулалтын аппликейшн татах дээрээ хөрөнгө оруулалтын брокерийн олон компани байгаа. Тэн дундаас та аль нэгийг сонгоцгоо гэж байгаа. Жишээлбэл голомт капитал гэхээр аппликейшн дээр тий гар утасны нэг аппликейшн татдаг стор руу оронгууд нэг ийм ингэж харагдах нь шүү дээ голомт капитал. Эсвэл үлзий энд ко. Apex дээр 2 аппликейшн гарч ирж байгаа. Цагаан нь биш шүү за. Цагаан нь учирсан. Тэгээд хар нь шинжлэгдсэн. Хар өнгийг татнаа гэсэн үг. Би Apex-ийг хэрэгэлдэг. Та алийг нь хэрэглэж болно. Та дуртай энэ 3ч биш байж болно. Та өөрөө судалж агаад үгүй би энэ компаниг ашиглана гэдэг аппликейшн татаж болно. Тэгэхээр ойролцоогоор нэг 50 гаруй компани хөрөнгө оруулалтын брокерийн компаниуд үйл ажиллагаа явуулж байгаа. Одоо банк гэхэр чинь Монголд нэг хэдэн банк байт юм болоо. Яг тоолж үзээгүй юм байна. За нэг 7-8 банк байдаг байлаа гэж бодъё л та. Бид нэр 7-8 банкнаас сонгоод өөрөө ашиглаад явдаг тий. Тэгвэл хөрөнгө оруулалтын брокерийн компаниудаас байдаг бах. Тэдрээс сонгоод үйлчлүүлэх нэ гэсэн үг байна шүү за. За ингээд аппликейшнаа татчихна. 3 алхамтай гэж хэлсэн шүү дээ. Аппа татаад дансаа баталгаажуулаад цэнэглээд хувьцаа авна гэж. Данс баталгаажуулах дээр болохоор иргэний үнэлэх хэрэг болдог. Иргэний үнэмлэхний 10 үрийн тал тэг өөрөө хажуудаа иргэний үнэлгээ барьж агаад зураг авахсан селфи ийм 3 зураг хэрэг болдог. Иргэний үнэмлэх байхгүй бол гадаад пассвортоор болно. Шүү за. За тэгээд ингээд баталгаажуулна, бичиг баримтаа баталгаажуулна. Энэ жинхэнэ би байна гэд гэрээ хийж байгаа байхгүй. Бид нар банкн дээр очиод данс нийлхийг ийл угаасаа ингээд за иргэний үнэлгээ өг гэж хэлнэ шүү дээ. Тэр яг тэрнтэй адилхан гэсэн үг. Брокерийн компани дээр данс нэхэд. За тэгээд дансаа нээсний дараа дансаа цэнгэлэхэд 2 янзын данс гарч ирнэ. Анх дахь арилжаа болон 2 дахь арилжаа гэсэн 2 төрлийн данс гарч ирдэг. Бид нар дандаа 2 дахь арилжааны дансыг цэнгэлж явах юм шүү. Гүйлгээний утгаа зөв оруулна. Гүйлгээний утганд юу гэж бичгийг нь цаанаас нь өгдөг. Тэрийг хуулж аваад бичнэ. Тэгэхгүй юу гэдэг хувьцаа авъя гэдэг юм уу. Тэ эсвэл өөрийнхөө нэр мэрийг бичдэг юм. Тэгж явдаггүй. Одоо нөгөө брокерийн компаниас хамаарат өөр байдаг. Жишээлбэл голомт капиталын аппликейшн ашигладаг бол гүйлгээний утган дээр ийм код ирж байгаа. Тэр кодыг хуулж аваад бичнэ. Харин би болохоор Apex-ийг ашигладаг. Apex дээр бол миний овогд нэр, регистрийн дугаар, гар утасны дугаар ингэ байж байгаа. Тэр нь бичигдсэн байдаг цаана
аппликейшн дотор бид тэрийг нь хуулж аваад гүйлгээний утгаар нэрээ бичдэг гэсэн үг байхгүй. Ийм гэсэн үг. Тэгээ өөрөө ингээд бичихгүй цаанаас нөгөж байгаа мэдээллийг хуулж аваад, дансны дугаарыг хуулж аваад, гүйлгээний утгыг хуулж аваад дансаа цэнгэлдэг шүү гэж хэлж байгаа. Ингээд дансаа цэнгэлж, за хувьцаа худалдаж авах дээр буюу 3 дахь алхам дээр юу вэ гэхээр 100% өөрийн шийдвэрээр хувьцаагаа сонгох ба дараа гарах үр дагаврыг өөрөө бүрэн хариуцнаа. Хөрөнгө оруулалт гэдэг бол хүн дагаж хийдэг зүйл биш ээ. Хөрөнгө оруулалт гэдэг бол өөрөө бүрэн 100% шийдвэрээ гаргаж за би энийг шийдлээ. Би санхүүгээр өчлөө бүтээе. Би ийм сонголт хийж байна. Надад энэ компани таалагдж байна гэх мэтэр өөрөө сонгодог. Тэгээд энэ хариуцлагыг хэн нэгэн хүн дараа нь буруутгахгүй та тэгж хэлсэн биз дээ. Та тэр компани гэж хэлсэн биз дээ. Тэр чинь дампуурчлаа штэ. Тэр чинь ингэчлээ штэ гэсэн зүйл байхгүй. 100% хариуцлага өөрөө өрдөг. ертөнц учраас би бирж клуб гэж нэгээд сургалт өгöd байгаа юм шүү. За ойлгуулахын тулд ойлгох ёстой гэсэн үг. Хүнийг дагаж хөрөнгө оруулалт хийвэл мөнгө алддаг. Өөрөө шийдвэрээ гаргаж хөрөнгө оруулалт хийвэл юм сурна. Хэрэв алдлаа гэхэд юм сурна, онлоо гэхэд хожно гэсэн үг байхгүй юу? Тэгвэл яагаад бид нар хувьцаа авах гэдэг юм бэ гэхээр хөрөнгийн бирж дээрх хувьцаанд хөрөнгө оруулах нь таны мөнгийг ажилуулж бизнесийн өсөлтөнд оролцох, урт хугацаанд хөрөнгөө өсгөх хамгийн ухаалаг арга зам учраас бид нар хувьцааны хөрөнгө оруулалт руу орох гэдэг байгаа шүү за. Тэгээ би энэ дээр бүр хөрөнгийн биржийг тайлбарлаж өгмөр санагдаж байна. Мөнгө ажилуулна гэж юу гэсэн үг юм тий? Мөнгө ажил хийж явах хэрэгтэй, мөнгө аягүй уйддаг. Мөнгө ингээ зүгээр байж ах юм бол үргэлжлэх гээд байдаг. Бизнесийн өсөлт гэдэг хувьцаа эзэмшдэг хүн бизнесийг одоо ойлгож эхэлдэг. Бизнесийн зах зохиос ойлгож эхэлнэ. Ямар гоё юм бэ? Өөрөө ч гэсэн бизнестэй болох санаанууд төрж эхэлнэ. Урт хугацаанд хөрөнгө өсгөх ухаалаг арга зам. Хувьцаа гэдэг бол урт хугацааны тоглоом. Доор хаяж 5 жилээр харах хэрэгтэй. Яарах хэрэггүй, их дүнгээр орох хэрэггүй, эхлээд ойлгох хэрэгтэй, сурах хэрэгтэй. Тэгэхээр би та тэгээ 100,000 төгрөгөөр бага дүнгээр туршаад үзье гэж хэлж байгаа байхгүй юу? За хувьцаа эзэмшихийн давуу тал руу орохоос өмнө төр дэлгэцээ хаагаад ингээд юу н ярахаар болж гин үү? Би хитрхи их мэдээлэл ингээд өгч гин үү? Ойлгомжтой байна уу? Нэг та тийг сонсоодох юм. Сонирхолтой байна уу? Болж гин биш ойлгомжтой гоё. Гоё нөө. Энэ индээс нэг бахан зүйл чинь борож шиг гэдэг юм. Тэгээд тэр нь одоо аль нь зүй юм бол яах юм бол би өөрөө тэнд байсан болох би ойлгож байгаа. Яах юм бол мэдээлэл өгчих юм бэ? Ямар хэцүү нэ асуух юм байхгүй. Одоо бид нар ингээд нэг клуб болчих аюу гай. Одоо энэ дундаа бужигна авчихна. Скул дээрээ. Манайхан би инглээ тэглээ яасан хийсэн гэд яриа авчихна. Ойлгомжтой байна гэж заашгүй. Хэрвээ хитрхи ингээ хурдан яваад баахан мэдээлэл өгөөд байвал хэлээрээ за микро тавиад за санийхыг юу гэсэн бэ? Энийг надад хэлээд өгөө. Сайн дарлаа. За тэгвэл үргэлжлүүлъя за. Одоо гайгүй ер нь ингээд гол юмудаа хэлчихэж байгаа. Хувьцаа эзэмшихийн давуу тал гэдээ би нэг 5 давуу тал гаргаж ирээ биччихлээ. За нэгдүгээрт нь энэ бол орлого олох боломж юм аа. Хоёр төрлөөр хувьцаанаас хоёр төрлөөр ашиг хүртдэг. Нэгдүгээрт нь болохоор хувьцааны үн өсгөөр хожоод хувьцаагаад нөгөө үнэ нь өссөн үнэтэй болсон хувьцаагаа бид нар зарж болно. Зарах юм бол ингээ ашиг ороод ирдэг гэсэн үг. Хямдхан аваад үнэтэй зарна. Гэхдээ энэ бол юу шүү? За туршлагатай басны дараа одоо бид нар дөнгөж эхлүүлж байгаа юм чинь шууд одоо ингэж жишээ хийнэхэд аюу хэцүү байдгийн шүү ихэндээ. Гэхдээ аажимдаа ингэж болно гэсэн. Хүсэх юм бол та хүссэн үедээ хувьцаагаа зарж болно. Хүссэн үедээ хувьцаа нэмж худалдаж авч болно. Дараа нь болохоор компаниуд маань ашигтай ажиллах юм бол одоо харж байна манайхаа. Гой сайн компани сонгоод, сайн удирдлагатай, сайн засаглалтай, секси тий зах зээл дээр гой бүтээгдэхүүнүүд нь хүмүүс хэрэглэх дуртай, чанартай, гой үйлдвэр савтай тий айтайхан компани сонгох юм бол нөө компани чинь жилийн санхүүгийн тайлан гаргахаар нөө манайх ашигтай ажиллаа гэж гарч ирэх юм бол тэр компаниуд маань өөрсдөө хувьцаа болгондоо ширхэг хувьцаа болгондоо ингээд дивиденд буюу ногдол шиг тараадаг байхгүй. Жишээлбэл Апу компани юу гэдгийг за манайх нэг ширхэг хувьцаанд 55 төгрөг тараана гэдэг юм уу тий. Тэгээд надад нэг Апугийн 1000 хувьцаа байлаа гэж бодъё л. Тэгэхэд миний данс руу 55,000 төгрөг ороод ирэх нь шүү дээ. Энэ бол жил болгон орж ирдэг. Тэгээд зарим компаниуд жилд 2 удаа ногдол шиг тараадаг компаниуд байгаа. Учир
Учраас хэдүүлээ ногдол ашиг тараадаг компаниудаа хувьцааг авбал зүгээр ахна шүү дээ. Тэгээ тэр мэдээллийг бас ханаас авахыг хэлж өгье. За ногдол ашигаа тараад юм уу, тараадгүй юм уу, ашигтай ажилт юм уу, ашиггүй ажилт юм уу. Гэхдээ ашиггүй ажиллаж байна гэдэг муу гэсэн үг биш. Тодорхой нэг 3 жил, 5 жил, 10 жилийн хугацаанд ашигтай ажиллахгүй буюу гол хийж байгаа ашгаа үйлдвэрээ илүү томруулах, илүү гадаад зах зээл рүү гарах ч юм уу, тэрэнд илүү зориулаад явж байгаа алсын хараадаг компани байдаг. Жишээлбэл говь компани байдаг ч юм уу тийм. Ногдол шиг тараадаггүй. Гэхдээ Милан руу ингээд илүү өрнөлөөрөө нэгээд ингээд пүүз гаргаад илүү нөгөө хөрөнгө оруулалт компани томруулах дээр илүү төвлөрөөд тэг ирээдүйд одоо хувьцааг нь авчиж болно, ирээдүйд ногдол шиг тараах ч юм уу тийм. Тиймэрхүү бас байгаа. Тэгэхээр тараадаг бол сайн, тараадаг бол муу гэсэн үг бас биш. Тухайн байгууллагын засаглал, алсын хараа юу зорж байгаа гэдэг чухал байдаг. За хоёр дахь давуу тал гэвэл компани өсөлтөнд хамт оролцсноо буюу та тухайн компани хамтран эзэмшигч болж түүний бизнесийн өсөлт, ашигт ажиллагаанд шууд оролцсон. Компаниуд хувьцаа эзэмшдэг хүмүүс рүүгээ имэйл илгээдэг. Манай байгууллагын хувьцаа эзэмшигчдийн хурал тэдэн сарын тэдний өдөр тэр зааланд болно. Та хүрэлцээрэй гэд. Та хувьцаа одоо эзэмшдэг компанийнхаа хувьцаа эзэмшигчдийн хуралд оролцож болно. Мэдээл сонсож болно. Тэгэхээр бас сонирхолтой. Та тэр компани ингээд нэг хэсэг эзэмшигч болж хувирж байгаа гэдэг чинь сонирхолтой. Би таад квант физикт итгэдэг болвол би квант физикийн квант өсрэлт гэдэг бяцлал хийдэг байхгүй. Тэр бяцлалаар би өөрийгөө хөрөнгө оруулагч болроотойгоо уулзах тийм бяцлал хийж байхад том компаниудын дийлэн хувийн хувьцаа эзэмшиж байгаагаар өөрийгөө харсан. Тэгээ хуралд оролцож байгаагаар компаниудаас юм гарын бэлэг авч байгаа маш гоё хүндэтгэлж байгаагаар харсан байхгүй. Тэгэхээр ирээдүгөө бүр тэгж төсөлж болно. Би томоохон компаниудын дийлэн хувьцааг эзэмшдэг тийм маш баян хүн болно. Тэгээ намайг ирэхээр ингээл урьж аваал тий машинаас өгтөж аваал хурлын зааланд ураад л гоё бэлгээр бэлэг өгөөд талархаад л яг л хувьцаа эзэмшигч хүн гэдэг бол компани яг үнцэнтэй хүн байхгүй. Тэр компанид итгэж өөрийнхөө мөнгөийг оруулж байна. Тэр компанийг дэмжиж байна. Дэмэндээ нэг гоё бизнесийн нэг гоё зорилгын төлөө хамт явж байна гэсэн утгатай байхгүй. Тэрийг нь бол үнэхээр гоё зүйл хоёр дахь нь. Гурав дахь нь мөнгөний үн цэнийг хадгалдаг буюу хэдүүлээ мөнгө банкнд ч юм уу сейфэндээ ингээ байлгахаар үн цэн алдаад байдаг. Доллар өсөөд төгрөгийн үн цэн буурдаг ч юм уу те. Харин хувьцаа болгоод хадгалсан байхад бол үн цэнээ алдахгүй. Яг нэг ч хувьцаа чинь ингээд тоошрох гэрэ бүрэн байж идэг гэсэн үг байхгүй. Тэгэхээр ингэж яага хангаалж байгаа гэсэн үг. Дөрөвдөх нь хөрөнгө оруулалтаа төрөлжүүлэх боломж буюу янз бүрийн салбарын компаниудын хөрөнгө оруулалт хийснээрээ эрсдлээ буруулаад нэг салбарт дампуурахад нөгөө салбар нь байж идэг ч юм уу. Энэ дээр нөгөө портфолио гэдэг үгийг таад мань гой цээжлээд аваарай за. Портфолио гэдэг нь багц гэсэн үг. Тэгээд илүү инвест хөрөнгө оруулалтын портфолио үүсгэх гэж хүмүүс ярьдаг мэргэжлийн хэллэг нь энэ нь цаана юу гэсэн үг гэхээр хөрөнгө оруулалтын багцыг л хэлээд байгаа. Түрүүнд яриад байгаа портфолиог чи харъя. Чиний портфолио ямар юм гэж асуух юм бол хувьцаа байгаа мó, бонд байгаа мó, алт байгаа мó гэдэг чи асуугаад байна л гэсэн үг байхгүй. Тэр энэ үгийг бол дандаа ашигладаг үг байгаа. Тавдах нь ил тод зохицуулалтаа орчин буюу хөрөнгийн бирж дээр арилжаалагдаж буй компаниуд ил тод байдлын шаардлага хангасан байдаг бол таны хөрөнгө хамгаалагдсан. Тайх зүйлгүй гэсэн үг байхгүй. За ийм байгаа. Ийм гоё давуу талууд байна. Тэгэхээр би энэ дээр яг Монголын хөрөнгийн бирж санхүүгийн зохицуулахаараа хөрөнгө оруулалтын брокеринг компани гурыг хэлж өгье. Энэ зөвхөн Монголын жишээ гэсэн үг. Хэрвээ та гадаад амьдардаг бол таны амьдардаг улсад бас ийм байгууллагууд байгаа гэсэн үг. За хөрөнгийн бирж гэхээр чинь хөрөнгийн бирж дээр бүх хувьцаанууд ингэ байж байдаг, зохицуулж байдаг, яг харилцаа явж байдаг юм газар гэсэн үг байхгүй. Санхүүгийн зохицуулахаараа бол бүх тусгай зөвшөөрөл энэ компани хувьцаа гарах юм уу, гарахгүй юм уу, энэ бонд зөвшөөрлөх юм уу, энэ найдвартай юм уу, алийг шалгая гэд бичиг баримтыг шалгад зөвшөөрөл өгдөг газар байгаа. Хөрөнгийн бирж дээр арилжаа маань явагдчихдаг захна гэж хэлж болно. Одоо нарандуул зах шиг гэсэн үг. Хөрөнгийн бирж дээр компаниуд хувьцаагаа тавилаа, бондоо тавилаа бид нар авч идэг. Хэрэглэгч нь орж ирээд авдаг. Том дэлгүүр супермаркет ч гэдэг юм те тэгж ойлгож болно. Санхүүгийн зохицуулахаараа болохоор давхар шалгаж хянждаг байгууллага нь зөвшөөрөл өгч идэг. Танах болж ийн болохгүй байна. Байнгын маш өндөр түвшнийг хяндаг. Миний нөгөө ухаалаг санхүү гэдээ би нэвтрүүлэг хөтэлдэг. Үндэсний телевиз дээр тэгээ тэрнээр бид нар санхүүгийн зохицуулах орон дээр очиод дүлгөөн даргатай уулзаад ярилцчихсан тийм бас дугаар байгаа. За ингээд дараад нь болохоор хөрөнгө оруулалтын брокеринг компаниг бид нар УЦК гэж нэрлэдэг байхгүй. Үнэт цаасны компани гэдэг УЦК гэсэн үг. Товчлолт нэр нь. Тэгэхээр энэ дээр түрүүний миний хэлдэг нөгөө 3 төрлийн аппликейшн татаж болно гэж ярьжсантай адилхан. Одоо хамгийн ашигтай 10 УЦК-гийн би чагсаалтыг олсон интернетээс TDB Securities гэхээр энэ нөгөө худалдаа хүчлийн банкны дэргэдэх УЦК болж таарлаа. Голомт капитал гэхээр голомт капиталын дэргэдэх Apex Capital би ашигладаг.
Mire Asset Securities гэж үлзэн ко гэд би эндээс бонд авдаг. Invest Core Capital бол бас одоо Японы засаглалтай аягүй сайн компани байгаа. Mandal Capital ингээд 5 богд гэх мэтчлэн олон төрлийн компани байгаа. Та энэ дундаас өөрийнхөө харилцах ÜЦК-гаас сонгоно гэсэн үг шүү. За тэгээд ийм байна. Өнөөдрийн миний өгөх гол мэдээллүүд энэ түрээд арай тусаг байгаа. Өшөө нэг юмнууд харуулна. Тэхийн тулд би дэлгэцээ энийг харуулъя гэж үзсэн. Монголын хөрөнгөний биржийг би Википедиагаас ингээ хайгаад харсан байхгүй түүхийг нь. Тэгэхээр бид нар хөрөнгөний биржид итгэж хөрөнгө оруулалт хийх гэж байгаа хүмүүс шүү дээ. Тэгэхээр энэ яг ямар байгууллага юм бэ? Нөгөө нэг хувьцаа худалдаж авах гэдэг зах маань тий нарантуул зах шиг хөрөнгөний бирж маань гэдэг ингээ та уншиж болноо судлаад хөрөнгөний бирж болохоор 1991 онд анх байгуулагдсан байна. Тэр 91 онд цэгэр ягаан тасалбар тараагаад хүн болгонд 91 онд амьд байсан хүүхэд хөгшөд бүх хүмүүст 10,000 төгрөгийн одоо ваучер гэх юм уу эрхийн бичиг тараасан. Тэгэд 10,000 төгрөгийнхөө эрхийн бичгээрээ ингээд дурын компани хувьцааг авах тийм эрх өгсөн. Энэ 10,000 төгрөг биш одоо мөнгө бэлэн мөнгө биш. Зөвхөн хувьцаа авах эрх өгж анх хөрөнгөний бирж нэгдэжсэн байгаа байхгүй. Тэр үед бужигнаа үсээд зарим хүмүүс нь ойлгохгүй, зарим хүмүүс нь энэ нэг 10,000 төгрөгийнхөө ваучер 300 төгрөг мөрөөр зараад боо юм болсон байгаа. Тухайн үед дундаж цалин 300 төгрөг байсан. Сарын цалин 300 төгрөг байсан байхгүй. Тэгэхээр маш их мөнгө тараажсан байгаа. Ойлгоснууд нь хувьцаа энэ аваад нөгөө хувьцаа ингээд бужигнаад явсан. Таад маань 91 оны цэнхэр ягаан тасалбарыг шалгуулж болно. Шалгуулах хүсэлтэй бол хэлээрээ би хаан шалгуулахын заагаад өгч болно. За ингээд үргэлжлээд хөрөнгөний бирж маань үүсэж хөгжөөд тий томроод ингээд байгууллагууд арилжаа гаргаад хоёр дахь зах зээлийг эхлүүлээд үнэт цаас буюу үнэт цаас гэдэг чинь хувьцааг хэлж байгаа шүү дээ тий хувьцааны ингээд бужигнаад явсан юм байна. Тэгээ өнөөдрийн байдлаар бол би энэ дүлгөөнд дарахтаа уулзаад бичлэг яриа авч ирсэн төрс маань байдаг нэвтрүүлэг маань. Тэгэхээр хөрөнгөний биржийн талаар мэдээллүүдийг эндээс харж болох нь шүү. Ийм компани олон жилийн түүхтэй компани үйл ажиллагаа явуулаад явж байгаа гэсэн үг шүү. За тэгээ хөрөнгөний бирж өөрийнх нь вебсайт байдаг. Өөрийнх нь вебсайт руу ороод дэлгэрэнгүй мэдээллүүдийг харж болдог. Энэ вебсайтыг цээжлээд авчвал та сонирхоод дуртай үедээ ороод мэдээлэл харж болно. MSEC гэмэн гэдэг хөрөнгөний бирж өөрөө бас хувьцаатай, би бас хувьцааг нь эзэмшдэг. За хэдүүлээ хөрөнгөний биржийн вебсайтнаас болвол гишүүн брокер гэж ороод гишүүн ÜЦК-гийн жагсаалт. Одоо ÜЦК гэж юу гэдэг мэддэг болсон те хэдүүлээ. Хөрөнгө оруулалтын брокеринг компани ÜЦК-гийн жагсаалт гэж ороод сүүлд 53 байсан. Одоо 52 байна. 52 хөрөнгө оруулалтын компаниуд үйл ажиллагаа явуулж байгаа юм биш үү? За би жишээ нь Apex Capital-аас хувьцаа худалдаж авдаг байхгүй. Тэгэхээр таад энэ дундаас компаниас сонгоно гэсэн үг. Аль компани дээр данс нэмэр байна. Одоо энд ногоо ингэж олон чеклэгдсэн байхаараа илүү сайн гэсэн үг байхгүй. Юу гэсэн үг бахна? Брокертэй, дилертэй, андеррайтертэй, хөрөнгө оруулалтын зөвлөгтэй шууд гишүүнээр ажилладаг. Дээрэс нь аппликейшнтэй гэсэн үг бахна шүү дээ тий. Тэгэхээр ийм олон ногоонтойгоос нь харж байгаа сонгочж болно. Миний хувьд Apex ашигладаг. Apex дээрээ дарлаа. Тэнгүүд энэ миний харилцаад байгаа компани маань санхүүгийн тайлан хувьцаа эзэмшигчд нь нэрнүүд нь хин хувьцаа эзэмшдэг. Тэгээд тузын гишүүд нь боловсон хүчин нь бүгд ингэ байгаа. Ерөнхий мэдээлэл нь байгаа. Утасны дугаар, одоо вебсайт, имэйл хаяг, тэгээд офисын хаяг маяг бүх юм байгаа. Би офис дээр нь яваад очиж болно. Би танаа харилцагч байна. Ингэсэн тэгсэн гэд наашаа цаашаа юмнуудаа зохион байгуулж болно. Одоо нэгсэндээ миний харилцдаг одоо банк л гэсэн үг байхгүй тий. Би одоо хаан банкны данстай бол хаан банк руу ороод үйлчлэгээ авдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан ингэж болно гэсэн үг. За ингээд компаниас сонгороо эндээс хэдүүлээ үнэт цаасны арилжаа, өнөөдрийн арилжаа гэдэг рүү ороод эндээс мэдээлэл авч болно. Одоо хэдүүлээ утгагүй хувьцаагаа худалдаж авах гэж байна. Тэгэхээр энэ дээр байгаа эхний 1-р ангилалд байгаа 24 компани хувьцаанаас та эхний ээлжиндний 3 ширхэг компани эсвэл 5 компаниас багцаа бүрдүүлээд 100,000 төгрөгөндөө хувьцаа худалдаж аваарай. За би эхний ээлжинд өнөөдөр 100,000-аар өөрөө хувьцаа авч байгаа харуулна. Миний авж байгааг дагаад дуран болно эсвэл өөрөө сонгоод миний авж байгааг биш үгүй ээ. Би энэ компани дуртай. Би жишээлбэл энэ Lend компанид би дуртай гэдэг ч юм уу. Тийм байдлаар хувьцаагаа сонгож авч болно.
гэсэн үг шүү. За. Тэгвэл одоо энэ хувьцааны өөрчлөлт буюу үнэ нь өссөн байна, ногоон байна, үнэ нь унтсан байна, улаацсан байна гэдэг нь энэ үзүүлэлтийг нь харах нэг их шаардлагагүй. Илүү компани харж хувьцаагаа сонгол илүү дээр ямар компани илүү сайн гэдгээ харж агаад би ямар салбар туртай. Одоо чинь сүү компани тий цагаан эдэний компани эсвэл би худалдаа хөгжлийн банк руу хөрөнгө оруулалт хиймээр ч юм. Иймэрхүү байдлаар улаарад ногоороод байгаа гэдэг нь тийм чухал үзүүлэлт эхний ээлжиндээ биш байдаг шүү. Одоо бид нар дөнгөж багц бүрдүүлж эхлэх гэж байгаа үед бол нэг их чухал биш, компани нь илүү чухал байдаг. Аажимдаа хэдүүлээ компаниуд нь ингээд сонгогдоод тохио болцсны дараа бол энэ улаан ногоон руу ороод өнөөдөр миний хувьцаагаа хямдарсан байна, нэмээд авъя. Үнэ өссөн явж байгаа юм штэ. Өсөх үед нь зарах, буурж байгаа үед нь авах гэдэг юм эсрэгээр нь явдаг. Хөрөнгө оруулалтын мэдлэггүй хүмүүс яадаг вэ гэхээр өсөхөр нь баярлаад нэмж аваад буурхаар нь айгаад зараад идэг. Тэгээд алдагдлүүлээд байгаа байхгүй мөнгө алддаг. Бид нар яг тэрний яг эсрэгээр нь явна. Үнэ нь унахаар нь баярлна, хямдарчлаа гэж бодно, нэмж авна. Үнэ нь өсөхөр нэр одоо зараад хашиг хийдэг ч юм билүү гэж бодно. Нэмж авах биш. Гэ эсрэгээр нь явхад л юу н хождог гэсэн үг байхгүй. Тийм байгаа. За тэгээд энэ дээрээс хэдүүлээ хувьцаагаа авна. Би Apex Trader ашигладаг. Би дансаад нэгээд аппликейшнээ татаад дансаа нэгээд 100,000 төгрөгөөр байршуулсан байна. Тэгэхээр би бол бэлэн гэсэн үг. Одоо хувьцаа худалдаж авахд бэлэн гэсэн үг. За би энийг оруулах юм. Тэгэхээр хувьцаа худалдаж авах руугаа орох уу? Саяны өгсөн мэдээлэл болж гин үү? За та хэдээс сэтгэл сонсъё. Би та нарыгаа хувьцаа худалдаж авахд сэтгэл зүйн бэлдэж чадваа. Окей, авъя. Гэсэн мэдрэмж төрж гин үү? Бодоод дансаа нийцэн байгаа байхгүй юу? За. Тэгсэн чинь яг нөгөө хувьцаагаа сонгох гэхээр яг ямар юмыг харж иж яаж сонгох уу гэдэг дээр л очиж гаццсан. Тэгэл Яг зөв тий. мөнгө байршуулсан 100,000 дансна та. Тэгэл өнөөдрийн ойлголтоор тэн дээр нэг яхаа янаас мандрас адуулах хайсан гэдээ ороод ирсэн. За яг тэр чи одоо хэлж өгч чинь тий тэгсэн чинь. Эхлээд нөгөө саяны суур мэдлэг айгуу чухал тий бид нар юу руу орох гэж байгаа ойлгоод ингээд гоё за окей итгэлтэйгээр хайцгүйгээр явах нь чухал шүү дээ. За тэгвэл хэдүүлээ хувьцаа худалдаж авах руу орё. Би Apex-ийн сайт руу орчлоо. Нөгөө аппликейшн ингээд татчихаар бид нар гар утсан дээр ашиглаж болно. Нөгөө хувьцааны худалдаа авалт хийж болдог. Би бол ингээд хаяада таксин дотор явж байхдаа ч юм айгуу хурдан хувьцаа худалдаад авчдаг. Хувьцаа авахд надад нэг 2 минут ч юм уу ордог гэсэн үг. Тэгээ тийм амархан энгийн зүйл гэсэн үг. Яг ойлгоцсны дараа бол гар утаснаас аппликейшнаар дамжиж хувьцаагаа авч болно. Эсвэл одоо компьютер дээр сууж байгаа ийм вебсайтаар дамжиж болдог. Энэ хоёр хоёлаа адилхан шүү за. Тэгэхээр би та компьютер дээр болохоор компьютероос харуулах гэж байна. За ингээд хувьцаа худалдаж авцгаа. Бил нөө манайхаа. Хувьцаагаа авахд бил нөө. Бэлэн болол гоё ямар эможи дарах байдуулээ. Yes гэдэг ч үү. Чатан дээр yes гэдэг чи тий. Зарим хүмүүс маань энэ бичлэгийг нөхөж үзээд хувьцаагаа бас авч байгаа хүмүүс байгаа. За ашигэл бэлэн байна. За дансаа цэнгэлэгтийг яс гэнэ. За тэг дансаа цэнгэлж. Би бас тэр хооронд нь данс цэнгэлэх мэнгэлэх талаар ингээ эндээ ярьж лээ. За миний хувьд Apex Capital-ыг ашигладаг. За Apex Capital-ын вебсайт руу орохлоор юу харагдаж байна? Арилжаа гэдэг зэс байна. Эхний энэ дээрээс бид хувьцааны худалдаа авалтаа хийнэ. За market гэж харагдаж байна. Маркетн дээр ингээд мэдээллүүд байна. Хитвч гэхээр одоо яг миний надтай холбоотой мэдээллүүд. Жишээлх юм бол миний 2 дахь арилжааны хувьцаа худалдаж авах дансанд 105,000 төгрөг би одоо дансаа цэнгэлсэн бэлэн байна гэсэн үг. Төлбөр тооцооны данс гэж дахиж харагдаж байгаа энэ болохоор надад нөгөө компаниудын өгж байгаа ногдол шиг орж ирдэг данс. Биш андуураад хэлчихлээ шүү. За уучлаарай. За УЦК-гийн данс гэдэг нь болохоор миний ногдол шиг орж ирдэг данс. Миний энд мөнгө ороод ирсэн юм биш үү? Тэгэхээр энэ дотор миний одоо ногдол шиг 105,000 төгрөг орж ирсэн байна. Тэгээ би энд байгаа мөнгийг мөнгө өсөх гэж дараад өөрийнхөө данс руу ингээд хүлээгээд авчиж болдог гэсэн үг. За ногдол шиг орж ирсэн юм байна.
төлбөр тооцооны данс буюу нөгөө Apex Capital-ын дансанд би гүйлгээгээ хийдэг байхгүй. Тэгэхээр 17,000 төгрөг. За би энэ дансыг одоо та хэдтэй цэнэглэж үзүүлье. Тэр хооронд та дансаа яаж цэнэглэхийг олгоод авчих тий. Тэгэхээр танд хөрөнгө оруулалтын аппликейшн татсан дараа 2 данс харагдана. УЗК-гийн данс буюу ногдол шиг авдаг данс, нөгөөх нь болохоор төлбөр тооцооны данс харагдана. Офицаа авдаг данс нь харагдана. Тэгээд ногдол шиг хүлээж авах дансаа бас энд ингээ холбогдсон байдгаа гэсэн үг. За ингээд хэдүүлээ доор нь бол миний одоо эзэмшдэг хувьцаанууд харагдчихээн. Надад 1 2 3 4 5 6 7 8 9 төрлийн хувьцаа байдаг юм байна гэсэн үг. Миний хөрөнгө оруулалтын портфолио, хувьцааны портфолио болохоор 9 төрлийн байгууллагаас бүрддэг юм байна. Надад ленд байна. Ленд дээр би 2000 ширхэг хувьцаа эзэмшиж байна. QP дээр 400 ширхэг, хөрөнгөний биржийн хувьцаа, Апогийн хувьцаа, голомтын хувьцаа, Хаан банкны, Төмөн шуудын, Мандлын, Инвесткорын хувьцаа ингээ би цуглуулсан байна гэсэн үг. Тэгэхээр миний эзэмшдэг хувьцаа энийг та заавал авах албатай гэсэн үг биш. Та өөрөө шийдвэрээ гаргаад сайн компаниудын хувьцааг цуглуулж болно гэсэн үг шүү. За дансаа цэнэглэе. Цэнэглэл тэгээд арчна. Тэгээд нөгөө түрүү хэлжсэн мэдээлүүд нь энд байгааз яг энэ дансыг хуулж авлаа. Тэгээд утгаа хуулж авлаа. Энэ хоёрыг хуулж аваад мөнгөө шилжүүлнэ гэсэн үг байхгүй юу? Нөгөө ногдлоо шиг ингээ орж ирсэн энэ мөнгөө байлгаад байвал ингээ байгаад байх уу эсвэл ер нь татаж авч яачих хэвээр болов? Энэ байгаад л татаад авсан ч болно, байжсэн ч болно гэсэн үг. Надаа 3,000 төгрөгийн ногдол шиг орж ирсэн Аа байна. ямар. За би одоо жишээ мөнгө хүслэх рүү дараад Хаан банкны энэ данс руугаа 10,000 гэнэ 100,000 төгрөг авъя гэж дарч. Энэ нас хөөрхөн жоохон хүлэгдээд байсан орж ирэх нь. Одоо шууд орж ирж байгаа юм хата. Эндээс хасагдчихлаа тийм. Манай энэ хөрөнгө оруулалтын хувьцаа авдаг юмнууд аягүй гоё шинжлэхдээ л байгаа. Сүүлд бас нэг хэдэн сарын өмнө бүгд шинжлэхдээ улам гоё технологи нь гоё болоод байгаа. Сайжраад байгаа. За би энэ дансаа цэнэглэх гэхээр энэ Балиг энэ компьютероос юу орох байгаа юм. Хаан банк утаснаас бол ороод байгаа юм. Одоо би орох нь үзье. Тэр энэ болохгүй байгаа байхгүй. Тэгэхээр би гар утас руугаа яваад ирээ. Дансаа цэнэглээд. Тэр хооронд та хэдэд маань асуулт байна уу? Энэ Zoom-ийн скуулийн энэ юу нь жоохон гацаж мацдаг шүү заримдаа. Би дуудлага модлого ирэхэр ч юм уу ингээд нэг жоох яагаад гэдэм бэлээ. Хөөж үзээд авнаа. За би утас руугаа яваад ирээ за. Цаа ухтай холбоотой асуулт байна уу манайхан? Тэр хооронд нь асуултанд хариулж. Хувьцаа авахд ер нь бэлэн байна уу? Сэтгэл зүйн ямар байна? Заавал 100,000 биш шүү тий. 100,000-аас арай бага дүнгээр авч болно. За, сууд байна. Аа. Хамбэ нөгөө дансаа цэнэглэх гээд дансыг хуулж аваад удаа өчний макнаас цаа шилжүүлэх хэрэгтэй. Нөгөө гүйлгээний утгыг хуулж авч тавихаа мартаад зүгээр Батойгоос илгээгээд нөгөө өөрийнх нь нөгөө үг өгдөг штэ нэг илгээх нэр нь гарч ирээд тэрнээр дараа шуулжүүлсэн чинь орж ирээгүй байна. Заавал нөгөө утгыг хуулах хэрэгтэй байсан байна тий. Тий утгыг заавал хуулах хэрэгтэй. Одоо тэгэхээр тэгтээ уг нь Apex гэдэг юм хүлээн авахч нь гарч ирсэн яа гэм бол одоо тэгвэл Apex-ийн өөрөө биччих. Facebook пэйж рүү нь бичиж болно. Эсвэл утас руу задгаад хэлж байна. Би ингэчлээ гэдэг засаад өчтдөг цаанаас нь. За. Яарад амжилт явуучих шиг боллоо. Болчонгүй юм ичлээ. Зүгээр шүү дээ. Асуудал биш. Харилцдаг, дэмждэг байгууллага цаана байгаа юм чи янзлаа л өгч. Ийм алдаа гаргана шүү дээ хүн л юм чинь. Тантай яг зэрэг яарчих шиг боллоо. За баярлалаа. Зүгээр. 5 0 3 7
За тэгвэл холбогдчих. Facebook пэйж руу бичгээр засаад өгчих байхаа. Холбогдоод эсвэл оцлон залгачих тий. За би 100,000 төгрөгөөр шилжүүлж байна. За шилжүүлжлээ. Тэгээд нэг хэдэн минут хүлээгдэх байх гэж бодож байна. За тэр хооронд нэг хэдүүлээ. Хувьцааны зах зээлийг нэлээд удаан хугацаагаар орж байгаа учраас яарах хэрэггүй. Би анх хувьцаа авахдаа гаргаж ирсэн алдаа нь өндөр дүнгээр орж исэн бэлээ. Хэдэн сая төгрөгөөр ороод мөнгө хийх гэж ахгүй цаачаа. Ашиг хийх гэж ахгүй юу? Баяжчих гэж ахгүй юу? Тэгээ яаруулд аарна гэхчээр мөнгө алдчихсан. Эхэндээ ямар туршлагагүй өөрийн гэсэн стратеги байхгүй. Яг одоо энэ бирж клуб гэдэг шиг ингээ заагаад өгч юм байхгүй. Шууд нэг хальт хуйлт бүдэг батаг сонссон юмаа дагаа шууд орж байгаа байхгүй. Хүүшээ хувьцаач аягүй зүгээр гэж байна. Апо компани хувьцааг аваа, Төмөн шуутын хувьцааг аваа, нугарн гэж байна удахгүй өста нэрээ. Мөнгөө байршуулад өсгөөр нь зараад ашиг хийгээд одоо байгаа 2-3 сая төгрөгөө 4-5 болгоод өсгөө даваал гэдэг яриад сонсохгүй юу хайлт хуйлт энэ тэндээс такси максин дотроос. Тэгэл тэрийгээ дагаал намраал орсон. Шууд алдагдал үлдээсэн. Яг тэр маш их хөөсөрсөн байсан үе юм билээ. Тэгэл том сургамж авч исэн. Тэгээ одоо хувьцааны зах зээл рүү олон сая төгрөгөөр орохдоо гол юм биш. Ойлгохтой гол нь бага дүнгээр одоо миний хувьцааны багц маань болохоор нэг 5 сая төгрөгийн багц байгаа. Тэгээд би нэг 100,000-аар 20,000-аар жоохон мөнгөөр ингээл ороод идэх байхгүй хувьцаа руу. Би ойлгох гээд хичээж байгаа гэсэн. Хувьцаа худалдаж аваад одоо 2 жил болж байна. Одоо нэг ойлгоод миний хувьцааны багц маань ногоон өнгөтэй болоод ашиг олдог болоод эхлэнгүүт би тэгсэн ч би их дүнгээр нэг орох сонирхолгүй. Сая төгрөгөөс дээш дүнгээр би бонд авах дуртай. Бонд руу оруулж өсөх дуртай. Бага дүнгүүдээр би ингээ хувьцаа хажууд нь цогцолуулаад яваад иддэг. Хувьцаа авах надад сонирхолтой байдаг. Хэдэн онд илээ 21 онд илүү би санхүүгийн өргөчлөө гэдэг сургалт заажсан байхгүй. Тэгээ тэр хичээл дээр Дарин чулуун гэдэг хөрөнгө оруулагч багштайгаа хамтарч битээр заажсан. Дарин чулуун багш маань түүх их гоё. Тэр хүн болохоор өндөр албан тушаал, захирлын албан тушаал дээр ажиллаад өндөр цалин аваад өндөр цалингаараа тансаглаж амьдраад олон жил явж агаад тэгээ санхүүгийн өргөчлөө бүтээгээгүй, пассив орлого бүтээгээгүй дээрээ алгадуулсан байгаа амьдралд. Тэгэл олсноо үрдэг амьдралын хэм маягаар тансгалдаг амьдралаар амьдарч агаад бүр гадаадад хүртэл ажиллаж исэн байгаа хгүй. Тэгээд ойлгоод яг бид нар шиг ингээд даалангуудаа хөрөнгө оруулалт хийж эхлээд ингэж явсаран байгаад одоо сарын орлого нь пассив орлого нь 6-7 сая төгрөн дээр хүрчихсэн маш гоё өргөчлөөтэй цаг завтай ингээд гоё амьдралыг бүтээсэн тийм хүнтэй хамтарч ингээд санхүүгийн хичээл зааж исэн. Тэгээд Дарин чулуун багштайгаа ингээд ярьж хахад болроо би өнөөдөр тийм хувьцааг 17,000 төгрөнд аваад энэ гэж ярьдаг гэсэн байхгүй. Би 7,000 төгрөгөөр нэг тийм юм авлаа энэ гэж ярьдаг гэсэн. Тэг би аюу гайхдаг. Ямар сони. Чөтөө юу жоохон мөнгө яриад байна гэж гайхдаг. Бид нар болохоор ингээл 6-7,000 төгрөгөөр гараал юм аваад идчих шүү дээ. Зарим мэдээлэл нэг тоохгүй жижиг мөнгө. Хувьцааны хөрөнгө оруулагч хүн жижиг мөнгөн дээр гоё өндөр мэдрэмжтэй олж эхэлдэг. Мөнгийг маш гоё нандинаж хайрладаг. 5,000 төгрөгийг хараад 5 ширхэг апогийн хувьцаа гэж харагдаад эхэлдэг. Энэ нь их гоё даваад л. Хувьцааны хөрөнгө оруулалтын талаар огт мэддэггүй хүнд бол жижиг сажиг мөнгө нэг тоохгүй яваад идэх ч юм тий. Тийм зүйлүүд байгаа. Өөр асуулт энэ юм манайханд. За хэдүүл хувьцаа авч илээ. Миний 100,000 төгрөг бол орж ирээгүй байна. Гэхдээ энд байгаа 17,000 төгрөгөөр хувьцаа авч болно. За хувьцаа хэрхэн авах вэ? Хувьцаа хэрхэн авах вэ гэхээр арилжаа гэдэг зэс рүүгээ орно. Та хувьцаа авахаас өмнө өөрийнхөө компаниудыг сонгоцсон байх хэрэгтэй гэсэн үг. За миний хувьд нөгөө түрүүн харуулсан шүү дээ тий. Ийм компаниуд сонгосон. Одоо манайхан ямар компани сонгох шийдвэрээ гаргачих тий. Та аль компаниг сонгомоор байна гэдгээ. За Lend болвол Lend компани хувьцаа 24 цагийн өрчлөлт. Энэ Apex-ийн вебсайтн дээр нөгөө шинжилэлт хийгдэж байгаа гэд энэ өсөлт уналтын юм нь орж ирээгүй байгаа гэдэг чинь энэ харагдах байгаа юм л да.
За лент маань болохоор өөрөө аппликейшн тий дотроо юм зардаг, зээл өгдөг аппликейшн байдаг шүү дээ. Тэгээ би тэдний хувьцааг авсан байна. QPay гэхээр QPay болохоор айгүй олон хувьцаа эзэмшигчтэй юм компани байлээ. Тэгвэл хэдүүлээ хараа одоо энэ компанийнхаа танилцуулгыг яаж мэдэх вэ гэхээр түрүүний хөрөнгө оруулалт хөрөнгөний биржийн хувьцаа хөрөнгөний биржийн вебсайт байсан шүү дээ тий. Тэр лөө ороод би таад харуулъя. Мэдээллийг хараад явчихна гэсэн үг. Сонголт ихтэй. Үнцасны арилжаа руу орлоо. Хөрөнгөний биржийнхаа одоо би сая лендийн хувьцааг эзэмшдэг юм байна. Тэгвэл энэ дээр ленд гэдээ байгааз лендийн хувьцааны үн бол нэг 153 төгрөг байгаа юм байна. Нэг ширхэг хувьцаа. Өмнөх өдөр 150-аар хаагцсан. Одоо бол нэг 2% доош унсан байна. Тэгээд ийм байгаа юм байна. За тэгвэл ленд рүү орлоо. Энэ компаниг сонирхмоор байж болно шүү дээ. Мэдээллийг энэ яг яадаг юм болоо гэд. Тэгвэл та эндээс ерөнхий мэдээллийг нь авчих. Нийтдээ бол ийм 800 сая төгрөгийн хувьцаа гаргасан байна. Ингэсэн байна. Ханш нь бол нэг 150-160 төгрөгийн ойролцоогоор ханштай байд юм байна. Ингэж явдаг юм байна. 52 хоногоор нарахаар 138 төгрөгнөөс 179 төгрөгийн хооронд ингэж явсан ба шүү дээ. Зах зээлийн үнэлгээ 114 тэрбум гэсэн үг тий. 114 тэрбум төгрөгийн үнэлгээтэй компани байна. Эндээс нь бүх түүхийг харчиж болдог. Сонирхоо зүгээр харъя гэвэл заавал шаардлагатай юу гэвэл нэг шаардлага энэ мэдээлэл тийм амар чухал уу гэвэл тийм чухал биш. Ер нь энэ мэдээлэл рүү ороод л судлаад л тайлан байлаа хараад суухаар хүн ер нь жоохон төөрдөг гэж мөнгөтэй холбоотой номнуудаар бичсэн байдаг. Энэ их цаг үрдэг. Тэгээд их тал тархилгаа эргүүлдэг. Тэгээд их төөрдөг. Тэг мөнгө алддаг. Тэгэхээр зах зээлийн судалгаа шинжилгээ хийх гэдэг балаа юм энэ төр гэж бичдэг. Яг санхүү өргөчлөнд хүрчихсэн яг жинхэнэ хөрөнгө оруулагч нар. Тэг энэ шал утгагүй зөө шал балаа зүйл гэж хэлдэг. Гэтэ яг зүгээр ерөнхийд нь сонирхож болно шүү дээ тий. Одоо мэдээлэл ингээд бохох дуртай хүн байж болно. Заавал бол биш шүү за. Ерөнхий мэдээлэл санхүүгийн энэ тайлангууд нь бүгдээрээ байгаа. Үйл ажиллагааны тайлан мэл ингээд ороод татаж аваад уншиж харж болно. Сонирхож болно тий. Ингээд лендийн хувьцаа авах боломжтой ахна гэсэн үг. Мэдээлэл эндээс авчдаг гэсэн үг шүү. За ингээд сонголтоо хийчихнэ гэсэн үг. За лендийг авъя. Хаан банк авъя. Би та хэдэд яг өнөөдөр анх удаа хувьцаа авах гэж байгаа нь ямар хувьцаа мэдээ санал болгох вэ гэвэл Апу компани. Апу, Голомт, Хаан банк 3 компани авъя гэж бодож байл. Ийм бүр төлчих болно. За нэмээд Инвескор байж болж байна. Ямар компани хувьцаа авах вэ гэдэг дээр би нэг өөрийнхөө ашигладаг аргыг зааж өгье за. Өөрийнхөө одоо мэдээлэл хайдаг арга гэсэн үг. Ийм амархан арга ашигладаг. Би бол бид нарт цаг аягүй чухал үнэтэй шүү дээ тий. Цагаа хэмнэхийн тулд Facebook руу ороод ямар нэгэн брокеринг компани пэйж руу ороод миний хувьд Үлзэн энд когийн пэйж надад таалагддаг мэдээлэл нь зураг гэдэг рүү дарлаа. За жишээлбэл энэ аягүй гой сонирхолтой график ба шүү дээ. Хувьцааг хэдэн сард хамгийн их өсдөг вэ гэж шүү дээ тий. Ингээд өсдөг юм шүү дээ. Оны ихэнд буурчт юм байна. Одоо бол буурсан байгаа юм шүү дээ. Одоо хувьцаа авахд гоё байх биш одоо 10 сар шүү дээ. Одоо ингээд өсөд явж байгаа юм. Тэгэхээр нөгөө нэг 10 сар 12 саруудад хувьцаагаа хэдлээ зарж ашигаа хийж болдог байх нь. Он гараад эхлэнгүүд буурдаг байх нь наа гэд. Ингээд энэ мэдээлэл сонирхолтой байна ч гэдэг юм. Одоо хувьцаа авдаг үе мөн үү л гэж. Энд нэг ийм мэдээлүүд байдгийн тэрний гой сонирхолтой. Одоо жишээлбэл ногдол ашигаа жилд 2 удаа тараадаг хеканууд гэж байгаа байхгүй. Тэгэхээр Апу компани, Хас банк, Сүү, Innovation, Germs жишээлбэл энэ 5 хувьцааг авчиж болж байгаа байхгүй. Эндээс тэгэхээр ингэж гой мэдээлэл их үүсвэр болгоо та сонгож болно шүү за. Би сүүлд одоо хөрөнгө оруулалт удаан хийж байгаа нэг хүнээс энэ Germs-ийн хувьцаа авах гоё шүү дээ. Хүмүүс нэг ядгүй ингэж тэгж ярьчихсан. Өнөөдөр хэдүүлээ Germs-ийн хувьцаа авч үзгөө. Тэгвэл надад Хас банк байдаггүй. Хас банк авч болж байна. Хамгийн их хүсэлттэй үнэт цаас Монгол шуудан, Сүү, 5-7 төгрөгийн банк. Эндээс ингээд нөгөө компаниудын хаягнуудыг хараад за окей.
7 хоногийн мэдээллүүд байна. Нөгөө бас нэг өөр ямар арга байж болох вэ? Эндээс мэдээлэл харахаас гадна ямар арга байж болох вэ гэхээр одоо энэ хөрөнгө оруулалтын брокеринг компани гэдэг чинь мэргэжлийн компани байгаа. Энэ компанийхаа утас руу залгаад за би хувьцааны хөрөнгө оруулалт ер нь сонирхож эхлүүлж байгаамаа. Тэг би ингээ багцаа бүрдүүл гэсэн юм аа. Та надад ямар компаниуд хувьцааг авбал ер нь дажгүй гэж бодож байна вэ? Хэлж өгөөч гэж шууд асуучих